Төрийн домогт 9 суу хатад судрын төгсгөлийн хэсэг. Хилмэрч аавын айлтвар. Хилмэрч ааваа бид энэ судар дээрээ хатан ижийн нарынхаа нэрийг оруулах уу бурал. Цаг нь болоогүй байхад оруулж яахан болох билээ өрсөд минь. Энэ нартын түмэн олон өрсөд айлт тугай, сонордуулт тугай. Энэ нартад хинэн буусан нь тийм их хэрэгтэй байдаг юм уу? Энэ нартад хинэн үйл хийснээс нь болж өрсөд та нар хар мууга гээх босуу. Гариг ирэхэс бүхэнд улааж бүхэнд нь мэдээд үйлсийг нь дүүргэн байхад түмэн олон өрсөд та нар заавал хинэн хиний улааж гэдгээ айлдах хэрэгтэй гэж. Мухаг олон өрсөд та нар төрд чинь 8 их хатад оройн дээрээ 1 их хатантай оршдгийг мэдээгүй л бидтэй. Мэдэхгүй л дээ өрсөд та нар. Энэ цагийн өрсөд та нар хайрлаж байгаа юм хойно харин харыгаа цагаанаар нь солих хэрэгтэй. Хамаг бүхнээ гэгэрүүлэх түгэ. Өөдсийн чинээ алтхан биеинд нь үйлсийнхэн дэнс нь оршиж байхад түмэн олон үйлс энэ нартад оршиж хармуу бүхэн хавтан ойртоод байхад хинэн хиний улааж байхаар нь түмэн их хороо гүйлгэж худал үннээр нь дуудах гээ юу? Хуучин үйлс бүхнээ үйлдэн байхад нь нартын үрс та нар учир бүхнийг нь мэдэхгүй хിവэр энэ цагт орших гэж үү? Мулгуу өрсөд мулгуу нэрэндээ оршиж, муухаг өрсөд муухаг нэрэндээ тохирогдохтой. Өдгөө өрсөд ариун их хараа дарж дийлбэл ахуйд төрийн өндөр хаттууд хэн байсныг нь айлт. Атал харин дарж дийлэхгүй бол тэр олон өндөр хаттын нэрийг улаач бүхэн нь мэдээд оршигдоо. Амны алдсынхаа дэнсийг дийлэхгүй өрсөд ариун их хараа үлдээдэл байх юм. Ухаан бодлоо уужуу тавнаар сэтгэцгээ. Урсан өнгөрөх гариг бүхэнд түмэн олон их үйлс өрнөн гэдгийг сантугай мэдтүгэ аюутугай.